9-р үеийнхээ шаглыг бол бид нар өмнө нь бол бэлтдсэн байсан. 17 онд бол энэ бол Монголын газар хөрсөн дээр одоо бий болсон Эрдэнэсэр бүтээсэн юм судар. А тэгэд энд бол энэ судрынхаа хавцснуудад 9 зүйлийн бичгтэй бол бид нар а Улаан модон дээр төмөн настхийг мөнгөөр одоо цаалбарлаад а тэгэд нэстэг алтан дээр шаран будгаар сонгодог монгол бичгэрийн бичгэн зүйтэм байна гэж тэгж л шийдээд өнгө будгийг бол яг тэр нэг язгуурын хөх өнгөг сонгоод тэгэд хуудс болгон дээрээ бол үнд цүл ихэ юг бол битсэн нэг хуудсан дээр нэг л үнд цүл битсэн арийнх нь хуудсан дээр болохоор тэр үнд цүлтэй холбоотой их сурвалжууд дээр юу гэж батдах нь тэмдэглсэн байдгүй гэдгийг бол битсэн байгаа тэг ямар их сурвалжаас авсан гэдгийг бол бид тэ бараг 200 га их сурвалжийг бол төвж хаад тэгээд тэнцэнэсэл сонголт хийсэн. Тэнд бол бид нар бол одоо энэ нуус төвчө алтан дэвтэр энэ төр асхуулаад Монгол ардын цэцэн үг Уртын гооны үгэнд энтер байгаа. Тэр тодтглуудыг энч бол ашиглаж бол хийсэн байна. Тэгээд тэрийг бүгдээр ингийн Монгол бичгээр яг ингээд хийсэн. Тэгээд манай энэ бүтээлийг хийхэд бол бид нар бол хід хідэ ажилтны баг болж ажилласан. Эхлээд энэ сургалт судалгаатай холбоотой сургалтуудыг бол бид нар 2 жил орчим явуулаад дараа нь хилэлцүүтгэлдээ явулаад тэгээд социологийн судалгаа явуулж байгаа энэ явцтай бол энэ манай даргачдуудын гаргасан санаачлахаар бол энэ нэгэнтээ юм гоё юм хийж байгаа юм чинь энийг бол одоо эртний ном бүтээдэг Монголын уламжлалыг дагаж содрыг бол бүтий тэр содртаа бол тэмдэглэн үлдээе гэж шийдсэн дагуу дөрслөх хурлын сургуулийн захирал уранчимгаар ахлуулсан ажлын хэсэг бол ажилласан энэнийг одоо ажлын хэсэгт бол манай уран дарахны багш доктор профессор инх даваа манай багш дуянхар энэ хоёр уран даргач бол гол олсон манай магистрийн оюутнууд бол оролцсон а тэр монгол бичгээр бичүүлэх нь бол хүүхтний ордны яг одоо энэ калиграфаар их сайн бичдэг гамбатар гэж багш байгаа гамбатар багш а тэр энэ сумун модыг нь бол хүрээлэх тэр эсдэг алт энэ төрхий хийхийг бол эрдэнч чулуун гэдэг залуу эн мад бас манай одоо магистрын докторантор сурч байгаа оюутан одоо бол арчхойлын хийдийн яг тэр энэ нөгөө ном бүтээдэг урхам ийм хүмүүс бол ярихидээ бол энэ судрыг одоо шаغل бүтээх талаас нь тэр хүмүүс бол оролцсон а яг энэ агуулга талаас нь бол монголын бол ер нь голц сурвалс энэ төрөдтэй орсон шинх ухааны академийн ихтэй сургуулийн багсар ингэ явьж байгаа ма эрднийн сударш хүмүүс сэтрэл бол, бол ихтэй хү, хүм Монголын хүмүүс эртний дарахчуудын судлааг бол гол зүйлээр ярьсан. Айн дэл ерөхийдөө бол одоо 20 дугаар зун ихэр хийсэн дагтэргүүтэй дарахчуд ийссэн сонгийн жүдийн гол одоо тгийг баримтчилсан. Монголын одоо содр бүтээдэг гурвын тэг гэж одоо ерөхийдээ гурван үндэр нь одоо өргөнтөгө гурвалаар харчдаг тэр ерөнхий хайрцаг бол энэ номн дээрээ бол голлож авсан юм аа. Тэгээр нь энэ сундын зүдээс царсан ер нь пост номодос царсан монголчууд бол зөвхөн 10 60 70 орчим нас ууяс одоо ном хийж эхлэегүй хайвал Цингис хааны үеэс бол хийж ирсэн их тодорхой байдаг. Ягагт үл энэ их эрдэнсэр хийж гэснэг бол одоо Армани төгөч Маркиза бол Цингис хаан их цасаг химиэх Аа. Ө... А то хойлог гаргаж түүнийг бол гандер сэлхийг зарилдэж байваа гэж үр бар, түүхэн баримт өгдөг. Тэгэхээр монголчууд үр ган гангаар ном хийжсэн ийм их эртний уламжлалт арт юм байгаамаа. Тийм учраас бид энэнийг хийхдээ ерөнхийдөө Монгол дарахны хан гол Есэн эрднийг оруулсан. Есэл Алтмөнг Сүр сууд ган тэгээ энд бол хамгийн гол нь одоо утсан сэлжмэл ер нь дарахны бөх ил одоо төрлийн одоо арга ажилбар хийцдэгүүд бол оруулсан байгаа ном бүтээдэг энд бол манай хөхөрлөгийн жижүүтх арга хөхөрлөгийн торгонхөө юу бидрхээ гэж бид бүхэн бидр угалд гэж нэрлэж ирсэн тэр одоо бэрийн дугалцоудараа чимгэлж хийснээрээ бол энэ манай дүрскөрлөгийн сургуулийн э сайлруулах сургал сргул. одоо дөрслөхрлгийн сургалтын хөхөрлөнг юм бол гол анцлог нь энэ тассан байгаа ма